Hi, Гантик TV байна. За, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээрээ ямар бичлэг хийх вэ гэхлээр энэ болохоор 3 минутын бичлэг. Би нэг бараг 10 мянга 20 мянгатын бичлэг би оруулах болно гэдэг удахгүй. За, би маргааш Дархан явна. Дарханаас шууд оройн 8 цагаас Москва явна. Тэгээд Москвагаас шууд Москвад нэг хоёр онцоод тэгээд Иркутск руу явж эмээгийн найзуудтай уулзаж эмээгийн найздынх нь хүүхдүүдтэй тоглоно. За, тэгээд өнөөдөр ямар бичлэг хийх гэж байгаа вэ гэхлээр штэ удахгүй Орос огч байгаа бичлэг маань орох болно. Хүлээж байгаарай. За, яг үндсэн бичлэг рүү орцгооё. За, би одоо юу хийж байгаа вэ гэхлээр за би бичлэг хийхдээ юу юу ашигладаг, ямар инструмент ашигладаг, юу юу одоо нөгөө нэг мик гэдэг штэ, камерны гар мар юу юу ашигладаг тэднийгээ харуулъя. За, энэ болохоор ийм мик байгаа. Remax-ийн ийм iPhone-ы юутай шууд одоо ингээд шууд ийшээ ингээд нөгөө нэг цэнэглэдэг газар байдаг штэ, тийшээ шууд ингээ оруулчихна. Тэнгүүд шууд миктэй холбогдоод ингээд яачихдаг, ингээд тийм авчдаг. Ой. Авчиж мавчиж болно. Ингэсэн ч ингээд ярьсан ч болно бас. Тийм. Yes. За, дараагийнх нь болохоор ийм камерны гараа. Камерны гараагаа. За, ийм энд бас гэрэл асдаг. Инх бас цэнэглэнэ. Тэгэхэд энийг бас авчдаг. Ингээд тэгээд ингээд яадаг. Энэ дээшилждэг, доошилждэг. Энийг нь ингэж авангуут бас ингэж барьчихдаг. Ингээд би явуул гэсэн үг. Ингээд тэгээд энийг ингээд чангалчиж болно. Энэ бас ингэдэг. Ой. Ингэдэг. Ингэж бариал ингээд бичлэг хийж явж болно. За, ийм ингэж болно. За, Орос явах бичлэг маань удахгүй орноо. Бас Дархан руу явах гэж байгаа ч гэсэн. Ер нь Дарханаас одоо ингээд Эрдэнэтээсээ шууд Дархан руу явах бичлэг маань тэр үед одоо хэдэн минут юм бол бараг 20 хэдэн минут болно. Тэгээд орой вагонд суух байгаа бичлэгээ бас оруулна. Вагонд суучаад бас юмнуудаа яан. За, тэгээд түр пока.